дөрвөлхүүлийн сэл ярьж байна. 8% хүү буюу импортог моргажийн зах зээлийг зогсоох сонирхол аль нэг улс төрөвчөнд байхгүй. Тэгээ 7-отх нь аль нэг улс төрөвчөнд байхгүй. 2010 оноос Батболдын засгийн газрын үед энийг 6%-аар эхлүүлсэн. Олон улсад орон сууцаа шийддэг үндсэн аргачлалын нэг учраас 6%-аар шийдсэн. Алтан үеийн үед 8% болсон. Өнөөдөр эргээд 5% болгоё гэж. Энд ямар нэгэн улс төрийн нам энийг зогсоодог зүйл биш. Үндсүүлийн зэвсэг нөлөөлж чадна гэвэл институтийнхаа хувьд ардлын нам нөлөөлж чадна. Яг тэр өнөөдрийн үндсүүлийн зэвсгийн гишүүдийг томилдог тэр субъект нь ардлын намын гарт байгаа юм. Тэгтээ улс төрийн намуудын бие зэвсэг нөлөөлж ийм хийлээ гэж ойлгохгүй. Ойлгохгүй. Хэрвээ нөлөөлвөл ардлын нам нөлөөлж чадна. Тийм учраас ардлын нам энийг хийсэн гэсэн үг. Нөлөөлсөн гэж үзвэл. За ер нь бол бид нар энэ 8% зээлийг шааш нь өргөжлүүлэх, иргэдэд орон сууцаар хангах асуудал бол Монголын төрийн бодлого. Үеийн засгийн газар хийж ирсэн. Тийм учраас энийг бид нар зөв хийх ёстой. Аливаа зөв үр дүнд хүрэхин тулд буруу аргаар хийж болохгүй. Нэг ихний зөв үр дүнг бид нар хуулийн хүрээнд хийх ёстой. Зөв үр дүнд хүрнэ гэж бодоод хууль дээгүүр гэшиж хууль зөрчиж болохгүй. Тийм учраас хуулийнхын зөв гаргалгааг хийж зөв талаас нь хийх ёстой маа. Тэгэхээр энд бол ямар нэгэн одоо хин нэгэн рүү дайрах зүйл бол бишээ гэж ойлгож байгаа. Энэ бол зөв шийдвэр гаргасан байна. Их хурл шийдэд тодорхой санал оруулж ирж байгаа юм байна. Энэ хүрээнд н асуудлаа шийдэд явах ёстой гэж болж байгаа. Энэгээр ард иргэд бол ойлгож байгаа. Хин зогсоож, хин өмүүлж, хин божигнуулж, хин энийг сонгуульд ашиглах гэдэг, хиний PR болгож байгаа. Хин нь энэ дээр үнэхээр үнсэлгүй юм ярьж байгаа гэдэг үг бол ард хүмүүс энийг ойлгохын дээр ойлгож байгаа. Ойлгохын дээр ойлгож байгаа. Тийм учраас энд ингэж одоо тэр ингэсэн, энэ ингэсэн гэж улс төр хийгээд тэр цамаа хурлын дарга бол энд нөх оролцоод байх зүйл уулын гişin байгаа юм. Энэ явдаг номороо, явдаг хуулаараа ха дагу явах хэрэгтэй юм. Тэгэхээр өрөөндөө хүмүүс тоглуулчаад энийг яриад байгаа бол уулын буруу юм. Энэ засгийн газрын ажил, энэ Монгол банкны ажил. Гэхдээ энийг буруу аргаар зөв үр дүнд хүрнэ гэдээ буруу аргаар хийх юм бол эдийн засгаас болох хохиролтой. Эдийн засгаас хохиролтой. Батболдын засгийн газрын үед 6% хүүг явахдаа тодорхой хэмжээгээр зөрүү гардаг. Өнөөдөр бид нар хүний хадгаламжийг татахтаа хэдэр татж байгаа вэ? Худалдааны энэ аржиний банкуд гаднаас мөнгө усахтаа хэдэр усах байгаа вэ? Тэр чинь хүний зөрөө гарна шүү дээ. Тэр хүний зөрөөг нь бол төсөө шийдэжсэн. Ардлын нам гарч ирээд 8% болохдоо мөнгө хөвлөж шийдэж 1300 долларын ханшиг 2000 болгосон. Үнэ шүү дээ. Үнэ энэ бол одоо эргээ 5% болох гэж байгаа бол энэний бас зөрөө хэд болох вэ? Тэр зөрөө хаанаас гарах вэ гэдэг бид ярих хэрэгтэй. Ярих хэрэгтэй. Тийм учраас энийг бол нэг их одоо юм мэдхгүй хүмүүстэй ярьж байгаа юм шиг тэрний таргийг угаах гэж байгаа юм шиг ийм улс төрийн зорилгоор ашиглаж байгаа явдал бол харамсаж байна. А гарцыг иргэдийнхээ асуудлыг шийдэх гэж байгаа энэ гарцын хувьд бол дэмжиж байгаа. Дэмжиж байгаа юм. Дэмжиж байгаа юм. А зөвхөн энийг аль нэгэн улс төрийн үнэтэй бит хөлөөсөө гэж үсэ. Дахин хэлгэд бол энд ардын нам ямар ч оролцоо байхгүй шүү. Тим оролцох боломж бас хаалттай байгаамаа. Их хурл дээр олонх нь ардлын нам байна. Үндсүүлийн жишээ зөвхөн шийдвэр гаргадаг гаргаж байгаа тэр томлөгдсөн гишүүд нь ардлын намын гаралтай гишүүд байна. Тим учраас ардлын намын дотоод зөрчил, дотоод хоорондынх нь дөлгөлцөө ард түмний амьдралд нөлөөлж байгаа гэдгийг би нарийн хэлье. Ард түмэн ч ингэж ойлгож байгаа гэж бодож байгаа. Тэн шийдвэр гаргаж байгаа тэр зэцгийн сууж байгаа гишүүд ардлын намын гишүүд байгаа гэдгийг бүгд ойлгож байгаа. Тийм учраас энэний цаана бол ардлын намын дотоодын дөлгөлцөө ард иргэдэд 2 сар 8% зээл авах боломжийг хаалаа. Ардлын намын доторх өмнө ард иргэдийн амьдралд сөргөр нөлөөллөө гэдгийг бид ойлгох ёстой. Ойлгох ёстой. Ард түмэнд өөрсдийнхөө хийсэн зарим ажлыг сануулхын тулд ард түмнөр ингэж тоглож болохгүй гэдгийг дахин хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Дэмжсэн дэмжээгүй. Тэ энэг дэмжиж байгаа шүү дээ. За, дэмжснээр авлаа.